Токио хотод гинтлүүл таны хоёр масктай үнэ. Маргааш Шинжикуд 3 цагт тог тасарч тог эрэнгүүт галтнаадан болох нэ гэдүүл мэдэгдэх сонин бичлэг цацагжээ. Энийг Шибазакигээ цагдаагийн хэлцээ архивт ажилтдаг ах сонсоод ижин. Энэ үеэр Лиса гих дууцуутэй хүнтэй бараг юм ярьдаггүй охин хідэн гаруудад дээрлэх хүлээд байжива. Тэгсэн Борус дэрснээ Лисаг хамгаалж Лиса чандралд анх удаа нар үзсэн юм шиг л боллоо. Харин энэ Борустын найз Харуст. За тэгээд үргэлжлүүлж аним руугаа орохоос өмнө манай нийт үзэгчдийн 60% саба дарааг үздэм билээ. Дараагийн саба дарж манай бэлэгнүүдэд нэгдээд дарсан бэлэгнүүд нь лайк хонхоо дарж цаг алдалгүй дараагийн бичлэгүүдээ үзээрэй. За тэгээд удахгүй 200 мянгаулаа олоод илүү чанартай шин бичлэгүүдээр орхин уулзцгаая. Оройн Харуст танаас чим зогтож яваад цагаан өстэй найзаагаа үлдээж ийн гэж хар дараас иржээ. Тэгтэл Боруст. Өдөр улцсан Лиса цагаан өсттэй адилхан юм гэж Харустад хэллээ. Ямар ч тач маргааш нь Харуст Боруст хоёр Шинжикуд явж итэл яг 3 цаг болохыг тог тасарч ирэхвөө. Энэ үеэр Лиса бас Шинжикудэж тарна. За чин амьдрал нь жоохон асуудалтай. Аав нь хаяад явснаас хойш ээж нь сэтгцийн асуудалтай болж охинооч ойлгохоо болоод дээрэс нь Лиса ганц шнэ цуг ганцарцсан нэгэн болчих. Яг ямар бол ээжсэн тог тасраад зүгт хаалгаар зүгтэл Борусттэй тарчин. Тэгсэн Боруст нэг чихмэл өгснө. Наатаа битгий хайраа гэд яваад өгчтийн. За та нар бараг гадарцсан л элхүү. Энэ Боруст Харуст хоёр чинь яг үндэ террористүүд ижээ. Өнөөх бичлэг хийсэн хоёр чинь Шинжикугийн барилгад баахан тесрэх үедтэй чихмэл тавиад явж гин. Тэгэд Боруст ирснээр Харустад Лисатай таарснаа бас тесрэх бөмбөг өгснөө хэлнэ. Тэгтэл Харуст цагаан ус найзыгаа аварч чадаагүй дэ ягаад ч юм гимшээд Лисараа залгатал Харуст уцыг наснаа. Чамд хоёр сонголт байна. Үх эсвэл хам хэрэгтэн бол гиндэ Лиса. Би өхмөргүй гэсэн чинь Боруст сонсонгуутаа шууд Лисагийн зүг хөдөлж Харуст Лисад барьж байгаа чихмэлээ Шинжикугийн гүүрэн дээр тавь гэж хэллээ. Лиса хар урдаараа гүйж чихмэлээ тавиад дэлбэрмөгц гүүрэн дор Боруст хүлээж ив. Хэргийн дараа Японы цагдаагийн хэлтс үүнийг террорист таллага гэж авч үзэн дүн шинжилгээ хийжээ. Тэгсэн ганц ч хүнхээгүү. Цөөн хэдэн хүн хөнгөн гэмтэл авсан гин. Нийтэд постлсон бичлэгээр нь хэрэгтнийг олох гэсэн боловч тусгай төхөөрөмж юм уу нийгэм ашиглаад байгаа газар нь илрүүлэх боломжгүй болгочиж. Тэгээд хяналтын камер шалгасан чинь тог тасраад яг хэрэгтэй хэсэг нь байхгүй. За тэгэл энэ бүхнийг тооцоолж ямар ч үйл мөрөлдөөлөх хэрэг үлдсэн болохоор цагдаагийн газар атсан шалаанд оржээ. Гэхдээ нэг зүйл үлдээсэн нь Вон гэх үг. Өмнө нь энэ хоёр чинь бас цөмийн төлш дахин боловсруулах газраас нэг зүйл хулгайлж исэн билээ. Тэр үедээ бас Вон гэсэн бичиг үлдээж цагдаа нар тэр хэрэгтэй холбоотой гэдгийг мэдлээ. Манай хоёр дараачийн тэрөө халлага хийгээр бэлтгэлээ хангаад Харуст хүргэлт хийхээр боллоо. Тэсрэх үцээ хоолын саванд хийж цагдаагийн хэлтс рүү хэнэгчгүй яваад орчлоо. Тэгээ дараачийн бичлэгээ постл түнд нь хэрвээ нөөцгийг тайлж чадвал та нар тэсрэх бөмбөгийг зогсоож болно. Эхлээд 2 хөлтэй, дараа нь 4 хөлтэй, эцэст нь 3 хөлтэй болдог. Тэр юу вэ? Та нар бол өглөө 4 хөлтэй, өдөр 2 хөлтэй, орой 3 хөлтэй гэж бол мэдэн дээ. Хариулт нь юу лээ? Комент хэсэгт чирээ. Гэхдээ манай хоёрын хөлбөр нь жихнээсээ бага зэрэгүр. Бас энэ хоёр чинь өөрсдийгөө Спинкс гэж дууддаг. Тэгээд цагдаагийн хэлтс юуны өмнө Спинкс гэж ямар учиртай болохыг судлана. Спинкс гэдэг нь нөгөө Египтийн Сфинкс биш шүү заяа. Дуудлага нь P-гээр ялгаатай юм билээ. Тэгээд Спинкс болох юм бол эртний Грекийн Ойдипс Рексийн домогт гардаг мангас болчих юм билээ. Ойдипсийн домогт Ойдипсийн аав Лайус бурхнаас ирээдүйд хүүтэй халуулна гэх зөвнөөс сонсч хүүгээ төрөнгөт нь л тайжээ. Гэхдээ Ойдипс амьд үлдэж өөрийнхөө аавыг Лайус гэж мэдлэхүү яг л бурхны зөвнөлөөр аавыгаа хөнөөдөг. Тэгээд хатныг эхнэрээ олгодогч эцэст нь аавыгаа хөнөөсөн өөрийн төрсөн ихээ эхнэр олгож авснаа мэдэж өөрийгөө шийдэхийн тулд хоёр нүдээс сахалжээ. Тэгээд аавынхаа төрсөн нутагт очиж Спинкс гэх мангастай уулзсан. Спинкс өөр дээр нэрсэн хүмүүст онцгой таалгуулж тааж чадахгүй л иддэг гин. Тэр онцгой нь бидний мэдих жинхэнэ хөлбөр нь. Харин жинхэнэ хөлбөрийн онцгойны хариу бол өөрсдөө тахыг хүсвэл бичлэгээ зогсоож байгаа таагарэ. Би хариуг нь хэллээ шүү. Хариу нь бол хүн төрөөд 4 хөл дээрээ мөлхөж том болоод 2 хөл дээрээ алхаж хөгшрөөд таяг тулж 3 хөлтэй болно. Харин өглөө өдөр орой гэдэг нь хүний төрөөд өөхөх хүртэлх амьдрал. За тэгсэн манай хоёрын бичлэг үзсэн Шибазаки мөрдөгч цагдаагийн хэлтс рүү залгаж наад хоёрыг чинь таалгаж байгаа онцгой нь 2 4 3. Тэгэхээр хариулт нь хүн биш. Домогт гардаг Ойдипс өөрөө. Учир нь эхлээд 2 хөлтэй хүн байжгаад аавыгаа хөнөөж ихтэйгээ нөхцөө 4 хөлсөн. Тэгээд дараа нь сохроод таяг толж 3 хөлтэй болсон. Тэгээд 2 4 3 гэдэг бол цагдаагийн хэлтсийн хаяг. Гэт ярьж идэл нөгөө газар найл хэдийн дэлбэрээд өглөө. Энэ Шибазакигээ цагдаа нэлээд сайн нөхөр алтай. Цагдаагийн хэлтс мэддэг болохоор архиваас буцаад мөрдлөгийн тасагт ирэхийг урлаа. Энэ үеэр Лиса Борусттэй таарна. Тэгсэн Боруст чи хэдий хам хэрэгтэнч бидний нэг биш. Тиймээс хэн нэгэнд хэлэл өгсөн гэж мэдэрээ гэд айлгчин. Лиса ч хэд хоног гутраад сүулдэ гэрээсээ цогтлаа. Цагдаа нар манай хоёрыг цөмийн төлш дахин боловсруулах газрын хулгайн эрхтэй холбоотойг мэдхдээ Харустын талаар ч мэджээ. Харуст тэр газарт хурамч нэрээр ажиллаж байгаа зовцсон ч хүмүүс түүний царайг нь тогтооцсон байж таарад цэд зургийг зурчиж
За тэгээд өнгөрсөн хэрэгүүдийг судалж идэл дахин нэг шинэ бичлэг орлоо. Түүнд Бурхны хажууд байдаг барилга тэр юу вэ? Энэ удаад сүмд тесрэх бөмбөг байрлуулсан бололтой. Шибазаки Оидипсийн домгоор дамжуулан манай хоёрын янсхыг ойлгож хариултаа бичлэг болгон илгээлээ. Ямар ч тач энэ удаагийн янсхыг тааснаар тесрэх бөмбөгийг зогсоож чаддаг. Тэгээд ер нь юм лаг цагдаа яагаад архивын тасагт шилжүүлждэг вүлээ? Яг үндэ Шибазакиг цагдаа явах үед улс төрчийн нарийн бичгийн дарга учир итүүлгээр амиа орлжээ. Шибазакид энэ сэжигтэй санагдаж гүнзгий мөрдөж эхлэх үед дээд албан тушаалтнууд үннийг мэдчихвэ гэж ааж Шибазакиг хэрэгс хол байлгахаар архивын тасаг руу шилжүүлсэн байлээ. За амартай ч дараагийн бичлэг цацагчээ. Энэ удаад манай хоёр бүр олон нийтээр цацж байна. Хаан зөгнөлийг сонссон газар түүний үдэнд та байсан бол хэний нэрийг өчх байсан бэ? Хариултыг үсгэн шатаар бууж бичээрэй. Хэрвээ дөрмийн дагуу тоглохгүй бол тесрэх бөмбөгийг зогсоож чадахгүй шүү гин. Шибазаки бичлэгийг үзэж шууд янсхыг хариулж эхэллээ. Хаан зөгнөлийг сонссон газар гэдэг нь Оидипсийн домогт гардаг шатаар доош буусан хаалганы үд. Манай хоёр тэр шат биш үсгэн шатаар доош буугсан болохоор бичлэгний доорх комментуудыг доош нь гүйлгэсээр нэг линк олно. Тэгээд линк руу ортол үг бичих ганцхан хэсэг байна. Харин домогт бол хаалганы өмнө 3 зүйл бичсэн байдаг ажээ. Нэгт өөрийгөө тань, хоёрт хит ихийн дундах хоосон чанар, гуравт хамлалт суурил хоёр яг адилхан гэх. Шибазаки домгийг судалж явах оронд бор устд Лиса тагнаж байгаад гэрээсээ зогтсныг мэдчиж тэгээд хар өсдөд. Лиса гэрээсээ авчиж хэрвээ цагдаа дэрэгдээд бидний талаар хэлчихвэлээ болно. Тиймээс өөртөө хараанд байлгыг гин. Тэгээ Лисатай уулзтал Лиса чинь бор устдыг тамийн амьдралаас нь гаргасан нар гэж бодчихл хаяад явчихар нь гомдоод өлчиж. Бор устд жоохон гимшээд Лисаг хамт дагуулж харлаа. Уг нь хар өстөл дургуцаал идэв. Учир нь өөрсөнтэй нороосолтол олигтой амьдрал тоолохгүй гэж боджээ. Энэ хоёр цагдаагийн хэлцс манай хоёрын тавьсан тесрэх бөмбөг хаанагааг олж мэднэ. Тэгээд хүмүүсийн болтол Шибазаки энэ удаа дөрмийн дагуу харагдахгүй тесрэх бөмбөгийг зогсоогоорой гэсэн. Өмнөх дандаа ол гэдэг үсэн штт. Нэг л учир байна гин. Тэгээд нэр өчиг өстой учраас Шибазаки гинтл Йонг гэж толгойд нь арай өөрийгөө тань юм биш үсттэй гэд өөрийнхөө нэрийг бичтэл болчтیں۔ Уг нь харагдахгүй тесрэх бөмбөгийг болиулж чадсан боловч нөгөөдөл нь аль хэдийнэ нэвтэрч ороод дөрмөө зөрчсөн болохоор өдий хүртэл Спинксийн талаар судалж ирсэн хамаг мэдээллийн нолон нэгдэд затчваа. Харагддгүй тесрэх бөмбөг гэдэг нь нууц мэдээлэлсэн билээ. За тэгсэн цагдаагийн хэлцээний дарга нь Америкаас FBI дууджээ. Энэ үеэр манай хоёр дараачийн халдлагаа эхлүүлэх гээд галт тэрэгэн тесрэх бөмбөг барьлуулж байна. Тэгээд бичлэгээ оруулж усан үзмийн модны үрийг суулгасан сахиусан тэнгэр FEZ5889 гэх шитгэлээр шийтгүүлнэ. Үрийг хаан суулгасан бэ гин. Энэ FEZ5889 гэдэг нь хэрэг мөрдсөн файлын нэр. Шибазаки шууд архивд очиж адилхан нэртэй файл хайсны эцэд олж дүүн дотор 4 хүүхэд бэлтгэлтэй хоцорсноос болоод бөхчим халуунд гүйлгэж наршсан гэх хэргийн талаар хичээстэй байлаа. Харин домогт дээдний цэцэрлэгт усан үзэмний үр тарч бурхныг урлуулсан Самайл гих өөрөөр улаан могоо гэж нэрлэгдэх сахиусан тэнгэр байжээ. Шибазаки энэ хоёрыг нийлүүлж улаан могоо FEZ5889 гэх шийтгэлээр шийдвэрлэнэ гэхээр гүүн гэсэн үг. Гүйдэг улаан могоо буюу улаан галт хэрэг. Ямар ч тач тесрэх бөмбөг тавьсан газрын хэлбэрхөө олчлоо. Шибазаки энэ бүх хэрэгээс манай хоёрыг хүмүүсийг алахын тулд биш өөр ямар нэг зорилготой террор хийгээд байна гэж бодно. Манай хоёр ч бас нэг хүмүүс аль гэсэн дээч биш албаар амархан онцгой өгч Шибазакигаар өөртөө судлуулах төлөвлөгөөтэй байжээ. Тэгсэн яг л бодсон шиг Шибазаки террор хийсэн газрууд болон тэр газрын захирлуудыг судалж тэр хүмүүс нь бүгдээрээ нэг инх тайван гих нэртэй бүлгэнд хамрагддаг болохыг олж мэднэ. За тэгсэн арай нь хар ус тесрэх бөмбөг тайлсан гэх ямар ч мэдээ засагдахгүй байгаад бүр гайхаад хэрвээ цагдаа нар янсхыг тайлж чадаагүй бол хар ус уцаараа зогсоох бодолтой байсан билээ. Тэгсэн яг энэ үед нь хот даяраас сүлжээг болж таарад манай хоёр өөрсдийн биеэр очиж зогсоохоо зур аргагүй боллоо. Бор уст явж хар ус хакертад бөмбөг тавьсан галт тэргийг хаана явж байгааг хэлэх гэсэн чинь өөр гар хакертад бөмбөгтэй галт тэргийг хаана явж байгааг мэдэх боломжгүй болгочдیں۔ Тэгснээ бүр хар устын компьютерыг хакертаад хар ус даргаа орсондоо шинэ компьютераар эхнээс нь бүгдийг хакертаж арай гэж галт тэргийг оллоо. Яаж яхад нөгөө галт тэрэг нь бор устээс хол хар устай ойрхон байж тараад хар уст галт тэрэглүү цөглөлээ. Данч тесрэх хугацаа богинохоо болсон учраас ядаж буулт ирсэн бүх хүмүүсийг холдуулахаар тесрэх бөмбөг байгаа хэлж арай гэж хүмүүсийг аварлаа. Тэгсэн хар устын утсанд чамааг оллоо гэсэн мессеж ирдیں۔ Америкаас ирсэн FBI нь манай хоёрын багын нэд цагаан үст үйжээ. Юу вэ? Амьд исэн юм уу? Ямар ч тач дараачийн халдлагын мэдээлэл цацагдлаа. Гүйтгсэн энэ удаад манай хоёр биш. Цагаан уст Спинкс болж нуус мессеж илгээн. Тэгээд мессежнийх нь утгыг олтол манай хоёрын халдлага хийхээр төлөвлөсөн газруудынхаа нэгтэн тесрэх бөмбөг барьлуулсан байдیں۔ Тэр нь ханаатай онгоцны бодол. За ингээд халдлага хийжсэн хоёрыг зогсоох гэж ирсэн хүмүүс нь өөртөө халдлага хийгчт нь болоод халдлага хийжсэн хоёр минь халдлага зогсоох гэж ирсэн халдлага хийгчтэй өөртөө зогсоохоор болоонаас. Бор уст үрхэн биш үү гэхэд хар уст. Үрх байсан чамаагүй. Цагаан устал жинхнээсээ тэлтгэн гин. Амар зөвөн гар. Хэрэг манай хоёр ирэхгүй бол манай хоёр жинхэнэ төмнийг хамарсан аллах үлсээ эрэхт гүтгэдэг болохоор хэдий өрхч бай очихосоор аргагүй төрж байгаа. Гэхдээ манай хоёрыг даваа тал бий. Лисаг таних хүн байхгүй болохоор энэ хэргийг Лисатай хамтарч ажиллахаар боллоо. Харин Шибазаки энэ удаагийн хэрэг нэг л өөр байгааг анзаарнаа. Бас цагдаагийн дээд албан тушаалтнууд доорх хүмүүстэй огт оролцож болохгүй гэсэн тушаал гаргажээ. Ингээд Шибазаки хөндлөнгөөс оролцох боломжгүй боллоо. Манай хоёр онгоцны буудалд ирмэгцэлд дэлгэцэн шатрын хөлөг гарч ирнэ. Тоглоомонд ялвал хамгийн сүүлчийн тавьсан хөлөг тесрэх бөмбөг байрлуулсан байгаа.
Цагаан үст манай хоёрыг камераар харж дараагийн үйлдэлээ хийн. Ингээд тоглоом эхэлж хар үст эхний үйлдэлээ хийлээ. Энэ хооронд Шибазаки бас нууцаар тагнаж байна. Харин манай хоёр нүүдлээ хийсээр ийм Лисагийн гарах ялж ирж бор үст Лисад нэг зүйл өгсөн байж тараад тэрийг 12 дугаартай логорт хийхээр боллоо. Яг энэ үеэр бор үст цагдаа дүр төрж хяналтын хэсэгт нууцаар нэг зүйл сүрлүүлнэ. Тэгээд цагаан үст дараагийн үйлдэлээ хийдэл ханаас ч мутаасаа гэж хар үст шинэ үеэрэн зогтож амжлаа. За тэгсэн цагаан үст мэдээд хар үстийг камераар дагчихсан. Нөгөө бор үстийн сүрлээс хуурамч бичлэгнээр тараад яг хайхаар гарахт нь хар үст аль хэдийн ард нь ирсэн байваа гэж. Мутаасаа гэж анхаарлын татхуйд хуурамч бичлэгээр солилцсон билий. Тэгээ шатрын сүүлчийн үйлчлэг хийж ялаад тесрэх бөмбөгийн байрлалыг олж чадлаа. Даанч цагаан үст Лисаг аль хэдийн олцсон. Тесрэх бөмбөгийн бай газарт хүлцэн байдیں۔ Ууг нь тесрэх бөмбөг 106 дахь хаалган дээр байх ёстой ч өнөөх нь автомат удирдлагатай онгоцонд байж таарад онгоц нь яг 106 дахь хаалган дээр ирэх үед дэлбэрэхээр тохируулсан байжээ. Лиса бор үст рүү залгаж хэлсэн манай хоёрт бүр Лисаг аврах ямар ч боломж алга. Тэгээд хар үст эцсийн найдвараа ашиглалаа. Тэр бол Шибазаки. Шибазаки руу залгаж 106 дахь хаалган дээр ирэх онгоц нь тесрэх бөмбөг байгаа. Яг одоо хяналтын өрөөнд очиж онгоцны удирдлагыг өөрлөгөө шилжүүлэхгүй бол олон хүмүүс өхөн. Хэрвээ ард иргэдээ ормоор байвал миний хэлснээр хий гин. Шибазаки удирдлагын өрөөрөө шууд дайрч ороод буугаар сүрдүүлж удирдлагыг гартаа авлаа. За ингээд Лисаг аврахаар бор үст машинтай ирж онгоцыг чиргүүлээд амжилттай хүмүүсээ аварлаа. Маргааш нь манай эдэн цагдаа тушаал зөрчсөн гэд ажлаасаа 3 сар чөлөөлөгдөж манай Шибазаки бүр хязгааргүй амралт авчваа. Тэгээд нөгөө захирлуудын хамрагдсан инх тайван гих бүлгэн гэдээсэн да. Тэрний талаар судлахаар болжээ. Эхний захирлын уулзтал юу ч хэлж өгсөнгөө. Тэгтэл Шибазаки хүүгээрэн сүрдүүлж мэдээлэл олж чадлаа. Тэгсэн Шибазакидаа бас өөр нэг ажлаасаа чөлөөлөгдсөнгаар хамт явахаар шийдчихэж. Энэ үеэр Лисад хүргэлт ирсэн чинь нөгөө хүн тесрэх бөмбөгөөж таарад гэрээсээ зогтож манаагаар орогнох газарг болж хуучин тоглоомны газарт амьдрахаар боллоо. Тэгээд хар үст нөгөө төлөлгөөгөө эртгэ эхлүүлээ. Цагаан үст гайвуулж магадгүй. Тэгсэн бор үст. Ер нь энэ бүхнээ болиул яасан. Хойлонд нь хийх ёстой зүйл байгаа сте. Хаанаас ирснээ мартцсан юм уу гээл нэгэн мэрэдэн. Тэгсэн яриагийн сонсоод Лиса төвөг атсан дуучлаарай баяртай гэсэн мессеж үлдээгээд явчваа. Данц зогтчихыг хараад цагаан ус тагнаж ягаад яг явангууд нь холгаалж. Ягаад нөгөө хоёртой хамтарсныг асууна. Лиса юу болсон гэж цагаан уст. Шал утгагүй юм. Өөх чинь яасан гэж ас. Тэгснэ. Ийм тэнэг хүнтэй орооцолтод нөгөө хоёрч хэцүү байсан бах та. Гэхэд Лиса намайг яавалъя. Оронд нь нөгөө хоёрыг явуул гэсэн цагаан уст. Чиний мөрөөс үн цэнгүй штт. Угаасаа тэр өрч цаг баг үлдсэн гинтээ. Тэгээд алсын арагчид тесрэг бөмбөгтэй Лисаг барьцаалж мессежээр бор үстэд хэлгэлээ. Харин Шибазакигийн олсон мэдээлэл улсын бүх хүүхдүүдийн асрамжийн газрын хүүхдүүдээс шалгалт авч хамгийн сайн байсан хүүхдүүдийн нэг газар цуглуулжээ. Тэгээ Шибазаки асрамжийн газар бүрээс очиж асуухаар алдаг. Даанч нэг ч газар шалгалтанд тэнцэх хүүхдүүдийн хаашаа явсныг мэддэггүй. Гэхдээ нэг захирлынхаа нэрийн хуудас нь олж тэр хүнтэй нуулзахаар боллоо. Энэ хооронд Шибазаки ажилтнаа инхтэй өнгөх бүлгэн байт юм бэ. Тэр талаар судлаад хаач гин. Одлоо хариу ирж инхтэй бүлгэмтэй гэрээтэй олон эмийн байгууллагад бүртгэгдсэнийг олж мэднэ. Ямар ч тач Шибазаки нөгөө захиралтай нуулзахаар ирлээ. Шууд л гол асуудалтай орж та нар 5-аас доош насны хүүхдүүдээс IQ тест авч түүнээс хойших бүх мэдээллээ нууцлсан байна гэсэн чинь нөгөө өмнө нь энэ талаар судлаад дэлгэх гэж оролцсон хүн ослоор нас орсон. Амчин хайран байвал яг одоо яв гэдیں۔ Манай хаваасаа ажилласаа гарцсан чинь яасан ч ятин гэсэн байртай үлдлээ. Тэгсэн хамтрагч нь бас үлдчихвэ. За тэгээд өвөө яриагаа үргэлжлүүлж инх тайван бүлгэн анх саван синдром гэх хүн ямар нэг төрөлд тархин туллаа ажилдаг. Хариуд нь хүнтэй ярьж чадхаа байлгах зэрэг янз бүрийн сөрөг үр дагавартай синдром. Харин бүлгэм тэр синдромтой адилхан синдромыг эмийн аргаар бүтээхээр туршилт хийсэн. Даанч нөлөөлөх нь зөвхөн 5 наснаас доош хүүхдүүдэд. Тэгээд хүүхдүүдэд туршилт явуулсан ч биеийн сүлдэж, сэтгэл санаа нь галзуурч, ганцхан хүүхдэл амжилттай болсон. Тэр нь цагаан үст. Гэхдээ зогцсон 2 хүүхэд бий. Тэр нь манай 2. Хөөхий манай гараад чинь яг үндэ туршилтын тулаанууд дээрээс нь нэргүй 5, 9, 12 гэсэн тоотой. Тэгээд энэ туршилт нь явцгүй болоод аль хэдийнэ зогссон мөлий. Тэгсэн Шибазаки мэдээж та нар бол ямар нэг тушаалын доорлол ажиллаж исэн биз дээ. Хариуцсан хүн чинь хин гэсэн чинь манай хүний судалж исэн учир битүүлгээр амиа хорлсон гэх хэрэгээс гаргаж архивын тасаг руу шилжүүлсэн хүн байд юм да. Тэгээд тэр хүнтэй уулзахаар иржээ. Тэгсэн нөгөө өвг нь Япон дэлхийн 2 дугаар данд ялагдсанаас хойш тэр чигтэй байгаа. Тиймээс улсаа хүчрэх хөгжүүлэхийн тулд хүүхдүүдийг туршилтанд оруулж зэвсгнээс илүү хэрэгцээт хүмүүсийг бүрдүүлэх нь гол зорилго байсан. Гэхэд манайх үхс юуны чинь услыгаа төлөө та нар өөрсдийн хүслээ хангахын тулд хүүхдүүдийн амийг булаасан. Тиймээс л Спинкс өөрсдийн эцэг буюу та нарыг устгахаар эргэж ирсэн гэдэг. Энэ хоёр бор үст Лисаг аврах гээд иржээ. Бор үстийг суумах залсын аргач хөдөлж яг өргөлтөнд гарахад дэлбэрэхээр тохируулсан байлаа. Бор үст тесрэх бөмбөгийн нэгээр тайлсан боловч хитрхи олон байж тараад хугацаанд амжих боломжгүй болжээ. Тэгсэн сүүлчийн мөчөд цагаан үст бор үст рүү залгаж зүүмийн түлш дахин боловсруулах газраас хулгайсан атомын бөмбөгийг хаана байгаа хэл гэж ас. Энэ Япончин бас нууцаар атомын бөмбөг хийж исэн бол таарлаа. Тэгээд бор үст хаанагаа хэлчихвэл хар үстээс орсон болох гээд идэг. Гэхдээ бас Лиса дассан болохоор Лисаг авармаар идэг. Тэгээ бодж бодсны эцэст сургуулийн локер D12-тойгоо гээд атомын бөмбөгийг хаанагаа хэлжээ. Харин хар үст төлөлгөөгөө хурдан эхлүүлнэ гэснээр атомын бөмбөгийг төрүүлж аваад төлөлгөөндөө орлоо. Тэгснээ өөрийгөө цагтаад бариад өгчдیں۔
Тэгээд Шибазакитай л ярилцсан гин. Гэхдээ манайхаа ажлаасаа хязгааргүй хугацаанд чөлөөлөгдсөн болохоор уулзаж болохгүй. Тэгээд дарагдаа FBI-ийн хүмүүст Харустыг яагаад ч өгч болохгүй шүү гэж хэллээ. Дарганаас хөөрхөн манай үнтэй санал нэг байдсан болохоор зөвшөөрлөө. Тэгсэн энд цагаан уст Харустыг авах гэж улаарнаа. Болохгүй л үл мэддэх газраас дайрлан дүрцэн гэсэн чи яадын гэд бүр ширэлж өгнө. Энэ үеэр амьд үлдсэн Лиса Боруст хоёр бүр хямарсан. Харустыг цагдаа нарт баригдсан гэдгийг мэдээд дээрэс нь Боруст Харусттай уулзч чадахгүй. Ямар нүрээр авалцах юм гэдээ марчиж. Лиса Борустыг зоригжуулж чи намайг ирж аваарахад би маш их баярлсан. Тиймээс Харуст ч гэсэн чамааг очвол баярлжал таараа гин. Ямар ч Японы цагдаагийн хэлтс Харустыг илүү хамгаалт сайтай газар руу шилжүүлж итэл цагаан усттай арилтаа эхлүүлжээ. Тэгээд Харустыг зөөж байгаа машиныг дагаж Харустыг хулгайлаад явчлаа. Энэ үеэр Боруст Харустыг аврахаар ирнэ. Даанч осолд ороод босох тэнхэлгүй болчиж. Тэгсэн цагаан устын хамтрагч нь хийж байгаа зүйл чинь бүр хэтэрлээ. Яг одоо чамааг энэ хэрэгээс хаслаа гэсэн чинь цагаан уст буудаа наачдیں۔ Цагаан ус чинь Японы цагдаагийн газраас атомын эсрэг бомбыг авчрах их тушаал авсан ч түүний гол зорилго нь Харусттэй сүүлчийн удаа уулзах байжээ. Учир нь тэр Харустад хайртай байсан юм. Энэ туршилтын хүүхдүүд угаасаа сөрөг нөлөөнөөс болоод удаан амьдрах боломжгүй ажилтэй. Тэгээд Харусттай уулзаж миний өмнөөс амьдраарай гэж захиад амиа хорлсон байдаг юм. Үүний дараа Харуст атомын бомбыг дэлбэлэхээр тэнгэрт хөргөжээ. Лиса Борустыг хайж явж байгаа талдаг. Атомын бомбыг дэлбэрэх мэдээгээр Японы аюулгүй байдал цагдаагээд бүх газар хөдөлж эхэллээ. Шибазакийн хамтрагчаас Харуст бүр жинхнээсээ атомын бомбыг унгахаар шийджээ гэсэн манайх. Харуст тийхгүй бодоод үз. Тэр өдийг хүртэл хэдэн хүн алсан. Тэр террор халалгаа хийхээс өмнө заавал ямар нэг байдлаар хүмүүсийг цухтаалгасан. Бүр онгоцны буудалд хуурамч спинксийн тавьсан тэсрэг бөмбөгийг хүртэл тайлах гэж үтсэн. Тэр зүгээр ч нэг террорист биш. Тэдэнд ямар нэг зарлага хэлхийг хүссэн зүйл байгаа гин. Харуст Борустын гол зорилго бол олон түмнэр нь хүмүүсийг учир утгахгүй устгах биш. Онцлог болон хийсэн зүйлээрээ тэднийг ашигласан хүмүүсийн үнэн мөннийг илчилж, өөрсдөд нь хийсэн хүний яс суртахуунаас хазаасан туршилтыг хийсэн гэх үннийг Японы засгийн газраар хүлээн зөвшөөрөх байжээ. Энэ сүүлчийн атомын бөмбөг хүний амьд хүрэхээргүй өндөрт дэлбэлж, дэлбэрэлтийн улмаас цахилгаан системийг доголдуулж Токиог тоггүй болгох юм. Цагдаагийн хэлцээхэн эрдэмтэд үүнийг ойлгож нийцсэн бүх агарын хөлийг хурдан болгохыг тушаана. Энэ атомын бөмбөг дэлбэрч Токиог харанхуй нөмрлөө. Ямар ч тоггүй болсон Токиод хүн үзэгт тавилж хөнгөө хотод манай гурал үлдэж үлдсэн цагаа хац жаргалтай өнгөрөөнө. Оройн Шибазаки манай гур дээр ирж энэ та нарын хараалахыг хүссэн зүйлөө. Энэ хэрэгээс Япон та нарт анхаарлаа хандуулж байгаа. Гадаадуудын хэвлэл мэдээлчээс та нарыг мэдхийг хүсэж байгаа. Одоо та хоёр баригдаж бүх үннийг хэлвэл зорилго чинь биелнэ. Та хоёр анхнаасаа баригдах төлөвлөгөөтэй байжээ гин. Харуст гол нь бидний зорилгыг олгож баримтлах хүн хэрэгтэй байсан юм. Тэр бол та гэдэг. Ингээд манай хоёрын зорилго чийлж яг Шибазакид баримтлуулах гэсэн чинь Америкийн цэрэг ирээ наачдیں۔ Харуст цэргийн буцаахын тулд яг одоо охрохгүй бол энэ тавшлуурыг дарахад л цөмийн бөмбөгтэй дүүцхүүц бөмбөг дэлбэрнэ гин. Тэгсэн Америкийн тушаал өгж байгаа дарга нь хамаагүй. Хэрвээ манайхаас явуулсан FBI тэр улаан галт тэрэгний тэсрэг бөмбөгийг бас онгоцны хэргийг хийсэн гэдгийг мэдвэл наа бөмбөг дэлбэлсэнтэй чинь ялгаагүй сөрөөгөр дагавар үзүүлнэ. Тиймээс бууд гэдیں۔ Тэгээд үргэлжлүүлж мөрдөгчийг будж болохгүй шүү. Наа хүн чинь Япон улсын төрийн нууцыг дэлгвэл хамаг анхаарал Япон төвлөрнө гэдэг. Тэгээд Борустыг бодож орхилоо. Харуст ганцхан үлдсэн гэр бүлээ алдаж яг тавшлуурыг дарах гэсэн Шибазаки зогсоож би та нарын зарлагыг заавал биелүүлнэ гэхэд Харустын санаа амарч Америкийн цэргүүдэд алуулсан байдаг юм. Үүний дараа сонин хэвлэлд бүр дэлхийд даяар Японы нууц задарч манай хоёрын зорилго биеллээ. Тэдний бичдэг байсан Вон гэх 3 үсэгний нийлбэр итгэл найдвар гэсэн утгатай байжээ. За тэгээд жоохон хард аним ярьчлаа. Тэгээд энэ хүрээд бичлэг маань дуусч ийн. Хэрвээ таалагдсан бол лайк за бадараарай. Тэгээд бай.